Баримтхан солонгос улсын үндэсний ассамблеяг 300 гишүүнтэй бөгөөд хууль тогтоох үйл ажиллагаандаа хиймэл оюун ухааныг ашиглаж байна. Монгол улсын хурлын инновац цахим болгын банкын хороогоор дамжуулан бүгд наримтх солонгос улсын үндэсний ассамблеяд ашиглаж байгаа хиймэл оюун ухаан суурилсан хууль тогтоох нь нийтийн сонсголыг зохион байгуулах туршилгаас судалхаар болжээ. Монгодор улсын хурлын гишүүн Батчугар Пүрвдөржинар солонгосын шинжилх ухаан мэдээллийн технологийн дэд сайд Жун Ён Чантай албан ёсны уулзалтыг хийлээ. Улсын хурлын дарга Зандан шатрын бүгд найрамдах солонгос улсад хийж байгаа ажлын айлчлалын бусад албаны уулзалтуудад улсын хурлын гишүүд оролцож байна. Өнөөдөр улсын хурлын инновац цахим бодлого байнгын хорооны дарга Батчугар улсын хурлын гишүүн Пүрвдөржинар солонгосын шинжлэх ухаан мэдээллийн технологийн яамны дэд сайд Жун Ён Чантай уулзлаа. Бүгд найрамдах солонгос улс мэдээллийн технологийн компаниудыг засгийн газрын бодлогоор дэмжиж тусдаа сан байгуулан ажиллаж байна. Тухайлбал харилцаа холбооны сан, гарааны бизнес, стартап компаниудыг дэмжих сан байгуулан ажилладаг бөгөөд мэдээллийн технологийг хөгжүүлэхэд хиймэл оюун ухааныг хөгжүүлэх энэ чиглэлээр ажиллаж байгаа аж ахуйн нэгж байгууллагыг дэмжих аутсорсинг хийж ажиллах зэргээр хөгжүүлдэг байна. Монгол улс энэ туршлагаас нь судалж Монголд үйл ажиллагаа явуулж байгаа технологийн стартап компаниудыг солонгосын хөрөнгө оруулагч компаниудтай холбох, солонгосын технологийн компанийн үйл ажиллагаанд Монголын компани аутсорсингийн үйлчлэгээ үзүүлэх боломжийн талаар ярилцлаа. Солонгосын мэдээлэл технологийн дэд сайд Жун Ён Чанг тавлцлаа. Тэгээ энэ ярианд бол хэд хэдэн одоо хамтран ажиллах саналууд бүтсэлцсэн. Эхний хэсэгт бол цахим парламент бол одоо парламентын хууль тогтоох үйл ажиллагааны хиймэл оюун ухааныг учрын юм болцоонтэй ярилцсан. За хоёрт нь бол Монголын одоо стартап компани гарааны бизнесүүдийг яаж солонгосын хөрөнгө оруулагч нартай одоо холбож өгөх вэ? Яаж солонгосын хөрөнгө оруулагч нарыг татах вэ гэдэг яриа бас яригдлаа. За гурав нь бол Монголын одоо IT ажилтны компаниуд яаж солонгос аутсорсинг хийх вэ? Энэ талаар ямар дэмжлэг өгөх вэ? Солонгослоос гэсэн юм хүрээнд онцлж ярил яриад явагцсан. Бүгд найрамдах солонгос улсын үндэсний ассамбл 300 гишүүнтэй бөгөөд аливаа хууль тогтоомжийг батлахдаа хиймэл оюун ухаан ашиглаж анализ дүгнэлт дүн шинжилгээ гаргадаг байна. Манай улсын хууль тогтоох байгууллага хиймэл оюун ухаанд суурилсан хууль тогтоох ажиллагаа нийтийн сонсголыг зохион байгуулдаг арга туршлагаас суралцахаар болоод байна. Тэг ерөнхийдөө бол солонгос улс бол хууль батлахтаа болон хууль боловсруулахтаа хиймэл оюун ухаан ашиглаж маш их одоо цаг хэмнэж мөн одоо батлагдаж байгаа хуулиуд нь бусад хуулиудад зөрчил байна уу гэдэг маш хяналттай сан системтэй. Энэ системийг Монгол бас авчирч Монгол улсын парламент хууль батлах үйл ажиллагаанд бас хиймэл оюун ухааныг ашиглаж хуулийг одоо боловсруулах мөн батлах энэ үйл ажиллагаанд ашиглагсан тийм бол хамтарч ажиллагсан амарцсан тохирлоо. Тэгээд холбогдох байгууллал болон Монгол улсын одоо элчин сайдын ямар дамжуулж холбогдоод энэ ажлыг одоо бодиттой ажил болгоё гэсэн тийм одоо тогшсон гэж хэлмээр байна. Монгол улсын их хурлын инновац цахим бодлогын байнгын хороогоор дамжуулан бүгд найрамдах солонгос улсын хууль тогтоох байгууллагад хэрэгэлдэг хиймэл оюун ухааны технологиг Пьотэ уулзах үеэрээ хэлсэн. Ингээд талууд дээрх ажлыг ажил хэрэг болгохоор боллоо. Мэдээллийг ариун туяа бэлтгэлээ.